За, hi guys, өнөөдрийн бичлэгээр тэгээд тийм thumbnail-ыг харсан байх. Тэгээд энэ гурван хүнтэй бас хамт тоглож байна. Тийм. Тэгээд хоёрын хэсэг хоёр жон. Тэгээд би энэ одоо бүр рекорд хийснийхэн дараа нь гэж ярьж байна. Тэгээд энэ caster хуул юм хийнэ гэсэн үг. Үгүй. Ярина гэсэн үг. Тийм. Тэгээд энэ юу болохыг одоо би мэдэж байгаа. Гэхдээ би та нарт юу болохыг, та нар юу болохыг мэдэхгүй болохоор би тэгээд cast лчихна гэсэн үг. За. За, тэгээд манай Бата маань өөхөө нь хоёулаа гааж чинь. Тэгэхээр ядаж хоёр баяр агааг алгаад тэгэл cast лаа сайхан хоёр баяр ахыг нэг сайхан духанд нь зоогоол тэгсэн чинь report руу бага зогссон. Баахаар нь тэгэл юу гэж бааж байгаа юм бол өмхөр ичсэн гэл. Тэгэл cast лаа гэсэн чинь зүгээр би үхээ. За, тэгэл дараагийн раунд, гурав дахь раунд эхлээл тэгсэн чинь нийтээ алтлаа. За, нэг сайхан flash хийсэн чинь зүгээр ойгоноос. За, тэгээд энэ дагаан бахтаа өөрийгөө smoke цсон доо гэсэн чинь байдгүй. Тэгээд дараа нь би Репологийн бичлэгээс үзсэн. Тэгээд тэнд цаана лонгод нууцсан юм байлээ. Тэгсэн чинь тэгэл манай бата маань алчих юм даа. За, тэгээд би бомбо тавиал тэгэл түрүүчийн раунд дээр хоёр баяр ахыг алсан. Дараа нь тэгэл дараагийн раунд дээр Наполо шүд алж байна. Тийм, тэгээд доош өсөж бүүнгүүтээ манай Бата маань хаана өгнө гэж зүгийг харчихсан чинь бид өөдөөс галдаг. За, ганц нээд хичээл сумаа шууд хоёр баяр ах гаад идэв, би зүгээр орилоод аа гэж тэгсэн чинь нөхөд юм даа. Тэгэл манайх аймар нэг нь алаад тэгэл гүйж гүйж явж байгаа л апарт дотор байгаа гэж тэгсэн чинь энийг алдчихсан, би алдчихсан. Тэгсэн чинь аваа над юм даа. Тэгэл би бүр Бата чинь pro байсан юм шүү дээ гэх. Тэгэл дараагийн 6 дахь раунд эхлэсэн чинь зүгээр шууд манай хүн үхээ хийж амдаа. Тэгэл би одоо нэгээс хоёр яаж барах вэ гэж бодоод ороод бүр уйлал. Тэгэхээр зүгээр мологоо алдаал тэгэл юу ч гээд бөө тэгээ бүр аймар цайраа заяа. Тэгэл би бүр юу болчих вэ гэл ингээл хасан чинь нэг хүн авчиж юм даа. Тэгэхээр зүгээр өө репортоос уг байсан байна гэл. Тэгсэн чинь хойноос апартнаас гарсан бахтаа идсэн чинь зүгээр ууц болд юм даа. Тэгэл бид чинь тэгэл эндээс гарчих юм бол алан даа гэвээсэн чинь тэгээд чимээгүй. Би баттаа шилжээд наваад тэгтээ алчт юм даа. Би бүр шок. Тэгээд манайхан бас манай раунд алдсан байгаа. Тэгээд дараагийн раунд эхлээл тэгэл дахиад алдаад тэгээд 5-3 болж исэн. Тэгсэн чинь манай бата маань бас үхэд хоёулаа assist хийсэн юм чи хоёулаа one байна гэж бодоод за дооштой буухаар болсон. Одоо нэгээс хоёр авандаа одоо заавал бата хэлтгэлийг алдахгүй гэж тэгсэн байгаа. Тэгээ сайхан хүлээгээл хүлээгээл тэгэхээр нэг хүн авиж байгаа нь алдсан чинь тэр Реполоос суугаад алдсан. Тэгэл хоёр хоёр аптайгаан одоо өнгөрсөн би хожигдсон гэл. Ячид бомб мань тэнд унцсан. Энүүгээр нь алцъя та гэсэн чинь хардаа. Жиж. Тас хоёр баяр апаар аймар юм билээ. Энэ би үхээл 6 3 болсон чинь манай Бата лок гэж байна. Яа. Тэгэл юу лээ. Йоо, тэгсэн чинь яг дуусаа хоёр баяр ах юм. Тэгсэн чинь зүүлээ манай Бата зүгээр хоёр дугаар Акимбо үзээ зүгээр шүршэл алчтیں۔ Тэгээ дахиад репортоо зүгээр толгойн нь ганц хэдэн сум зогоол тэгэл хийж. Тэгэл 6 4 болоос хапаартаа өсөө явж байгаа. Тэр бүр бараг хоёулаа байж дээ. Тэгэл би чи тэгэл бүр юу хийх вэ гэсэн чинь доор дуугараад байгаа. Тэгэхээр би доор сайхан баталчтай юм уу гэж байж байгаа хасан чинь байхгүй байсан чинь дахиад хасан чинь байдаг та. Тэгээ бас Аполло сайхан мэдчихсэн байгаа. Тэгээ би сайхан Канада алдаал би ч авахгүй дээ гэж хэлсэн. Тэгсэн чинь манай хүн зүгээр зөв заасан байл бас. Би тэгэл итгэхгүй байсан чинь лонгос гадаг. За, тэгэл 7-4 болоод тэгэл би тэгэл апарт юу ч хийгээд мөө дахиад доороос дайрал юм даа. Тэгэхээр сайхан Аполло дахиад шийтгэл. Алсан байдаг юм. Тэгэл би чинь сайхан бүр манай бомбо тавьж баярлаа. Тэгэл би чимээгүй шиг хичээгээл тэгсэн чинь тэгс чи яасан гэж. Би бас хайгуу цайгуу болчихсон. Тэгээд тэгэл 7 5 байраа солиод. Тэгээд сайхан түн. За тэгэл манай раунд маань эхлээл би нэг сайхан дуваал аваад тэгэл сайхан бариндаа одоо гэл тэгээ барьж байгаа, тэгээ бараг өөрөө барьж. Тэгэл доод дугаар харах гээд хана. Би доод дугаар авч юм аа. Тэгээд би ингээл харсан чинь зүгээр хоёр хоёр. Тэгээ сайхан шүшээл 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 дахиад нэгээс хоёр үлдсэн, авандаа гэж шарандаа аваад тэгэл хоёр баяр аваад тэгсэн чинь ардаас зүгээр репортер буугаад тийм зүгээр шүшсээр аваад бариад юм алсан чи ашгүй Батаа маань улаалгацсан байсан билээ. Тэгээд сайхан дараагийн раунд эхлээл шууд дайрал бүү ингээд репортероо орилтон унагаагаад тэгэл тэгсэн чинь зүгээр нэг HP үлдээ наа. Тэгсэн чинь манай Батаа чи алдаал тэгэл дахиад апарт руу гарч ирээд сайхан футболоо бүр тийч амж. Тэгэл байж исэн чинь манай хоёр баяр ах маань ганцаараа үлдсэн байдаг юм. Тэгээд сайхан хүлээгээл хүлээгээл дахиад сайхан бүр шотгондод алчий даа гэж бүр хариу гарна гэж бодож явж. Тэгэл бүгдийг тавцсан гэж дахиад шүд авирал юу тахтан дээр гараал тэгэл алчих гэсэн чинь зүгээр алга болчих юм даа. Тэг хайч өгсөн чинь доод дугаараа харан доошоо суугаад USB гаргаад ална даа гэсэн чинь зүгээр аллаа. Бро. Тэгэл манай хүндээ найдал авандаа энэ авахгүй байхдаа хоёр хоёр ах дүүгэлдээ дийлэх юм уу даа гэж байсан. Тэгээ би цагандаа гэж бичиж байгаа байхгүй. Тэгээ сайхан цагандаа тоглоцгоо ми бороо гэж байжсан чинь апарт ядчиад манай бата маань сонсохгүй байгаа гэсэн. Тэгэл апарт дээр зааж өгөөл тэгсэн чинь за өвчлээ гэсэн чинь ашгүй алдаад суудаг буудаа суудаг болж дараал. Тэгэл сайхан алдаач. Тэгэл би дахиад апарт дайраал зүгээр доогоор байж дээ. Тэгээ сайхан гранат шууд ингэж явуулаад тэгэл сайхан смок ч тутаа үзье гэсэн чинь смокны цаанаас үсэж чи яаж олж юу гэж би бүр та мэн муухай юм бэ. Тэгэл манай хүн алцсан. Тэгэл би сайхан репортер нэгээс нь зүгээлдээ репортер сайхан бараал. Тэгэл 8 8 болоод ашгүй comeback хийж байна даа гэл тэгэл сайхан би багийнхаа хүндээ boost гэдэг гэсэн байхгүй юу лонг дээр. Тэгээд уг манай хүн дагаж байгаа юм шиг байна заяа. Тэгэл дагасан чинь суугаа надын. Энэ зогсоорой гэдгсэн чинь зүгээр зогсооч ээ гэж сууч юм даа. Тэгсэн би босч чиж. Тэгэхээр өө бол бол гэж апаа цаа байсан тэгэд хоёр баяр ах гэж алаа. Тэгээд би сайхан загнаал битгий суугаад бай гэж тэгсэн чинь зүгээр репортер дээр зүгээр ингээл өгч. За манай хүн алдчихтэй гээл байсан чинь бомбо тавьчихсан юм даа. Тэгэл манай хүн угаасаа улаан жил боломжгүй л дээ. Репортер 100 хүчтэй тэнд байгаа хтаа гэж хүссэн байхгүй. Тэгээ би очооч ээ гэл би өөр нь аймар toxic юм бэл. За тэгэл бүр гүйгээд очихоор энэ long дотор байгаа юм бах та гэж бодсон чинь тэгээс гарч ир. Тэр чинь шууд манай хүн instant headshot тэгэл 9 8. Тэгээд бариад эхэлж байгаа юм даа. Тэгэл би чинь бүр өстө бүр баярлаад байгаа. Тэгэл дараагийн раунд гэсэн чинь зүгээр 3 плюс ороод ирд юм даа. Жиж одоо манай хүн зүгээр аландаа гэсэн чинь зүгээр амар асуудал юм даа. За зүгээр ингээл репортер нуруу руу сайхан будаж алаад. Тэгэл нэг сайт руу гранат шидэнгүүтээ за алчий гэж бодсон чинь манай хоёр баяр ах маань бууцааш газар алсан юм аа. Тийм тэгээд 19 гээл бүр баярлалаа байсан да. Тэгэхээр энд нэг хүн дуугараад байна даа гэж хэлсэн чинь зүгээр репортер явж тийм да. Манай хүн ашгүй амьдарч болж шүү гэсэн чинь хутарлуулаа наад чинь. Тэгээ би гранатаа шидэл цагандаа тоглолчих дөө гэж байж байгаа. Тэгэхээр нэг доод дуугарахаа нэг сүнсээ үзсэн чинь байхгүй. Тэгэл чухал раунд эндээ алдвал тэнцээд эвгүй болно гэл цагаандаа тоглож байгаа байхгүй. Тэгээд би дотроо хэд цаг тусын өмнө алчих үү гэж бодоод ингэ байж байсан. Тэгээ азар хэмжээгүй 11 болсон. Тэгээ би гарч сайхан алаал. Тэгэл 11 9 байж юм чинь сайхан энийг сайхан бүр гоё тагтаал. Тэгээд өөдрөө энэ онгод очсон юм шиг лээ. Тэгээ алсан гэсэн чинь зүгээр report хоёр хүн HP үлдэж. Надаас ч яах вэ? Тэгээд нэг сайт руу смоктол. Тэгэл би сайхан апаста хараа зогссон юм. Тэгсэн чинь юу болсон гэж. Би хүлээгээл гэсэн. Гарч ирээсэй гэж байсан чинь нэг хөлөн чимээ дуугараад одоо ингээд дуугарна за юу. Тэгээ би ч одоо энэ урд талаас ирэх нү хойноос ирэх гээд нү гэл. Тэгээ үзсэн чинь манай хүн азар футболог унаасан за юу. Тэгээ дугаадахаа бүү ингээл хичээл алсан. Тэгээ 12 10. Тэгээ одоо бүр шууд шийдэх юм хийнэ гээл шууд гарч ирээл 2-2-ыг алангуутаа шууд цааш яваал футболог алаад тэгэл 13 10-аар дуусчаа байна да. За тэгээд нэг иймэрхүү нэг кастер хууль нэг бичлэг боллоо. Тэгээд үзсэнд баярлалаа. Тэгээд ойд уулзаагүй тэгээд бас хай баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя.